Миний төрөнд бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрсэнд маш их баярлаа. Баярлаа. За, өрсөнд баярлаа. Тэг ингээд юм чихэг зүгэн ингээд ярихлаар өөртөө ч аагай гойсон сэгж байгаа. Тийм биш. Тийм ээ. Өөрөө өөртөө сонсоо. Харин тийм байна. Тэг би ч энэ энэ төргээд. За, тэгэд биднэрт манай үзэгчд сонсогчд өөртөө гоё тавчгаан танилцуулаад хэдүүлээ ярилцлагаар гоорох уу? За, тэг. Ladies first. За, сайн бацхан уу? За, энэ терминал лектрүүл ийг сонсож байгаа нийт үзэгчдээ өнөөдрийн мэндийг хүргэе. Би Монголын хүүхдийн ордны сургалтын албаны менежерээр ажилладаг. Намайг Санчмаа гэдэг. За, сайн байцгаана уу? Намайг инх хоёрын их амглан гэдэг. Монголын хүүхдийн ордны шатрын багш байна. Яг энэ хажуу талаас л ороод ирж байгаа сте тий. Тийм, зам гараал ороод ирсэн. За, тэгэхээр 100 болж байна. Тэгэд 100 болоод эхлэнгүүт ингээд хүүхдийн ордны гадаа ингээд хүүхдүүдээ сургалтнаас авахаар ингээд хүлээж байгаа ээж аваад очор үсдэг хөөхгүй. Тэгээ би миний зүгээр нэг юм ер нь хүүхдийн ордонд хэдэн төрлийн сургалт явт юм болоо гэж би айгүйх. Ингээд зүгээр л би анх ингээд нэг юм дуулдаг, бүжгэлдэг, жүжигийн сургалт ордын болоо гэж бодсон чинь гүү бүр ингээд бүр маш олон төрлийн болж таарад байгаа хөөх. Тэгэхээр ер нь хүмүүстэй сонирхуулаад эхлэхэд зуны амралт эхэлж гээд хүүхдүүд одоо гоё өөрсдөө хөгжүүлэх эсвэл нэг хоцрогч хичээл нөхөж авахгүй болно ч гэдэг. Тэгэхээр хүүхдийн ордын ер нь хэдэн төрлийн сургалт явуулд юм бэ? За, 2023-аас 2024 оны хичээлийн жилд манай хүүхдийн ордон урлаг, уран бүтээл, шинжилгээ ухааны лаборатори, гадаад хэл, за мөн бүх гээд нийт 26 төрлийн дугуйлаг хичээлүүлж байна. Тэгэхээр чинь тийм олон хүүхдүүд очирлахгүй байхад тийм. Тэгээд 26 төрлийн багштай юу эсвэл олвол тэрнээс илүү их багштай юу? За, манайх болохоор салбар дугуйлангийн 19, төвийн дугуйлангийн 38 гээд 57 багштайгаар үйл ажиллагаа энэ хичээлийн жилд явуулсан. За, салбар дугуйлан гэдэг нь болохоор нийслэлийн 7 дүргийн 31 байршилд 19 багш маань 7 төрлийн дугуйлан хичээлүүлсэн. Энэ нь ямар өчтэй юм бэ гэхээр тухайн дүүргийнхээ аслагдсан бүсэд байрладаг дугуйлаа сургууль дээр очиж манай багш нар маань хүүхдүүдийг одоо сурч боловсруулах, за хичээлээс гадуурх чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэхэд тусалж үн төлбөр хүүгээр хичээл. Хүүхдээ авт үн төлбөр хүү. Тийм. Вау. Салбар дугуйлан маань болохоор тухайн сургуулийн хүүхдүүдэд бүгдэнд нь нээлттэй. Тэгээд хамрагдах бүрэн боломжтой байдаг. За, жишээ нь одоо шатрын дугуйлан байна. Англи хэл, зураг, драм, жүжигийн дугуйлан гот хичээлдэг. Зие. Хэдүүлээ гоё ингээд ягаасаа энэ цохорч байгаа сандраад өгд юм гээд. Тий, 50 суу. Юу нэр бас нэг өөр нэг реалити шоунд орчод тэр чинь гайг оролцоо буцаад ингээд хөтөлтөх нэвтрүүлэг дээр зочноор тэнд орж ирээс сосон чи би бас аваар сандраадсан. Тэр тэнд цохорч байгаа яд юм бэл. Тэг ер нь л одоор ер нь л хамгийн их хөөхөд бүртгүүлсэн байгаа сургалт нь ямар сургалт байгаа юм бэл? За, ер нь манай хүүхдийн ордын нүүн дугуйлангууд ер нь төлбөрийн хувьд ч тэр төрийн байгууллага учраас багш нарын ур чадвар тий маш их сайн байдаг учраас ер нь бүхий л дугуйлангууд маань айгүй их ачаалттай байдаг. А яг одоо энэ нэг сар үргэлжлэж байгаа зуны сургалтанд маань болохоор яг эцэг эхчүүд хүүхдүүд маань сонирхож байгаа нь одоо бүжиг шатар драмын ангиуд нэлээ ачаалттай байдаг. Бүжиг шатар драм тий ер нь яг дөрвөн үйлрэлтэй ингээд тогтмол сургалт нь явж яадаггүй эсвэл зөвхөн 100 эрчимждэг үү? Тэр талаар гоос мэдээлгэв. За, зуны сургалт маань болохоор нэг сарын хугацаанд эрчимжүүлсэн сургалт гэж явдаг. За, бүтэн жилийн хичээлийн жилийн сургалт маань 9 сарын за эхний эсвэл 2-р 7 хоногт илтгэлтэй аваад за энэ хичээлийн жишээ нь 9 сарын 17-ноос 5 сарын 16 хүртэл хичээлсэн. Тэгэхээр хүүхдүүд маань бүтэн жилийн хугацаанд одоо группийн дугуйлан гэхэд 7 хоногт 2 удаа цаг 30 минутаар хичээлдэг. 20-оос 25 хүүхдийн юутай. Одоо багтаа амжилттай. Тийм, хүүхдийн чадалтай. За, ганцаарчлсан хөгжмийн дугуйлан маань 7 хоногт 2 удаа 40 минутаар хичээлдэг. Сонгодог хөгжим. За, тэгээд үндэсний хөгжим байдаг. Аа, тэгээд зуны амралтын дараа та нар юм тайлан тоглолт хийдэг үү? Ингээд сурсан зүйлийг ингээд харуулаа дунд нь. Аа, бид нар бол бүтэн хичээлийн жил хичээлсэн сурагчид маань 5 сард тайлан тоглолтоо хийдэг. Тэгэхээр бүх одоо дууланд суралцсан хүүхдүүд тухайн хичээлийн жилдээ яг би яг юу сурсан бэ гэдгийг гол нь эцэгчүүдэд танилцуулдаг. Тэгэхээр бүр эцэгчүүд нь хүүхд одоо нэг жилийн хугацаанд манай хүүхд за бүжгийн дууланд сурлаа гэдэг үе ийм олон төрлийн бүжгийг одоо хичээлээ сурцсан байна гэдгийг хараад бүр маш их бахархдаг. Гол нь яадаг вэ гэхээр бид нар их танхим ингээд 700 гаруй одоо хүний
судалт их тайхан байдаг. Тэр их тайхмын тайзан дээр гарч хүүхдүүд тайлан тоглолт үзүүлдэг. Тэр нь бол одоо хүүхдүүдийн хувьд ч гэсэн эцэгчүүдийн хувьд бол хүүхдэрээ бахархах те. Дэрсний юу сурсан бэ? Би яг ямар дугуйланд хүүхдээ явуулж байна вэ? Ямар үр дүн гарч ийнэ гэдгийг хараад бүр маш их баярлдаг. Хүүхдүүд маань гэсэн тайзан дээр гарахдаа яг л нэг урлагийн хүн болцсон юм шиг тийм мэдрэмжүүдийг авдаг. Яг тэр харахаар амар гоё байд юм ба. Ингээд манай хүүхэд ингээд жил болгоо ингээд төгөлдрөөр улсаар авах тарддаг аахгүй гэдэл тэндэр чинь ингээд тэр том тайзан дээр ингээд алхаа гараад ирэхдээ ингээд амар огшдог ах шиг нэг ээж аавд бол яг юм хүүхэд том тайзан дээр гарч ирээд урлагийнхаа үзлэг юм уу те сурсан юм уу үзүүлнэ гэхлээр амар гоё юм байна. Одоо ерөнхийдөө бол ийм байдаг шүү дээ. Нүг амьдралын төвшин жоохон доогор хүмүүс хүүхдүүдийнхээ одоо соёл одоо юу гэдэг чинь хөгжилт жоохон муухан ханддаг. Аа тэгээд амьдралын төвшин арай жоохон дээгүр хүмүүс илүү их анхаардаг. Тэгэхээр ер нь танаа сургалтын тэр их одоо нөгөө амьдралын төвшин дээгүр доогор хүүхдүүдтэй ингээд оролцдог бай. Ер нь баланс нь хэр байдаг бай. За ер нь бол одоо жишээ нь ер нь тэнцвэртэй л гэж болов хардаг. Гэхдээ ерөнхий боловсролын яг улсын сургалт явж байгаа хүүхдүүд манай одоо хүүхдээ ордон түлхүү явдаг. Аа. Тийм. Тэгэхээр ер нь бол одоо жилээс жилд хүүхдүүдээ одоо дуулан секцэнд хамруулах за манай Монголын хүүхдээ ордын зорж ирж байгаа эцэгчүүд маш их байна. Тэгэхээр хүүхдийнхэн боловсролтч тэр хичээлээс гадуурх одоо чөлөө цагийн зүг боловсон өнгөрүүлэхэд эцэгчүүд маш их анхаардаг болсон байна. Одоо намар танаар маань ингээ харах юм бол за ингээ бүртгэл эхэллээ гэд бүртгэлийн эхний өдөр бүр ингээ очирлоод бүр ингээ жагсаад баг энэ нөгөө гарц хүртэл ингээ зогсдог байхгүй зарим бүр хонож очирлоо гэд тэгэхээр чи нэг хүүхдтэй бас боловсрал эзэмшүүлээ бас урлагаар дамжуулаад уран бүтээлээр дамжуулаад бас хүүхдүүдээ хөгжүүлээ гэдэг эцэгчүүд бол сүүлийн жилүүдэд те маш их одоо ихсэжээ гэж бол манайх бол харж байгаа. Энэ дээр насны хязгаарын талаар одоо манайх нөгөө шууд лайв явьж байгаа. Тэгэд нөгөө нэг хоёр пейж дээр зэрэг комментод ирж байгаа. Тэнцээс бас нөгөө нэг гоо асуулт суугаа авчих гэж одоо та. Ер нь насны хувьд хэдээс хэд хүртэл явах хэвстэй юм болоо? За ерөнхий боловсролын сургуулийн за 2 дугаар ангиас төгсөх анги хүртэл хүүхдүүд хамрагдах боломжтой. За манай шинэ ангийн хувьд болохоор арай онцлогтой. Нөгөө нэг ер нь бол нөгөө бусад одоо сонгодог урлагч гэдэг юм уу төгөлтөр хуур те. А бас дууланууд маань хүүхдүүд маань жоохон том болцсон хүүхдүүд ахгүй бол бас яалтчихгүй болдгоо төшөл төгөлдөр уур гэх чинь хуруу гарна бас бүрэн нуу ясан бэгчих гэдэг ч юм уу тийм ээ. А шатрын үед болохоор оюун ухааны спорт болохоор шатрын спорт маань болохоор оюун ухааны спорт болохоор бүр бага насны хүүхдүүдийг хамгийн бага насны хүүхдүүдийг авдаг анги гэж ойлгож болно. Тэгтээ яг уу ядаад нэг 5 маав настай хүүхдүүд ч юм уу тий. А түүнээс босд уулангууд маань болохоор яалчгүй заавал ЕБИС буюу сургуульд орсон сургуулийн насны хүүхдүүд ордог. Тэгээ бага насны хүүхдүүдийг би болохоор одоо өөрийнхөө сонирхлоор л авчдаг юм л да. Яагаад гэвэл бүр багаас нь ингээд бэлдвэл 1-р нь оюуны спорт болохоор бэлдэх боломжтой. А 2-р бүр багаас нь авах хэрэгсэн мэдээж гарах үр дүн амжилт нь арай илүү байж таардаг. А тэгээ нөгөө бичиж анли одоо шатарчин эцэгчүүд маань ингэж бодоод идэл та шатрын спорт шатрын дугуулан гэхэлэр шатар тоглоал байдаг гэдэг яг тийм ойлголттой. За ихэнх хүмүүс болохоор ерөнхийдөө манай хүүхд математикаар явах гэж байгаа маа эсвэл сууж сурахгүй байна айгүй хөдөлгөөнтэй байна тий ийм болгооч яг ийм мэрэгжлийн профессионалны шатарчин мэрэгжлийн тамирчин болгоё гэж орж иж байгаа хүмүүс ер нь их цөөхөн байдаг. А тэгэнгүүт тэр 4-5 настай хүүхдүүд чинь хичээл заагаад давхар онлайн хичээл ордог гэдэг юус ойлголт ихэнхэнд нь байдгүй юм. Тэгээд нөгөө онлайн хичээлийг нөгөө цэцэрлэг хүүхдүүд чинь би өөрөө бичиж өгөхөөр харахгүй. Тэгээд эцэгчүүд маань нөгөө нэг шүлэг дуу нэг цээжлүүлдэг штэ тий. Тэрэн шиг онлайн хичээлийг нь уншиж өгч цээжлүүлээд хүүхдүүдийн маань буцаж явуулна. Би анги дээр нь курж ирэхлээр шалгадаг. А шатрын онлайн хичээлийг цээжлэн а тэр цээжлсэн хичээлийн ханы шатар буюу үзүүлэх самбар дээр тухайн хичээл нь яг юу юм бэ? Шатар дээр яг хэрхэн хэрэглэх юм бэ гэдгийг зааж өгөөд дараа нь практик буюу тоглолтын цаг руугаа ороод ингээд шатрын маань хичээл явдаг. Тийм болтой бас нэг давуу талтай учраас 4-5 настай үнэхээр бас нэг оюуны чадамж гэж үүдэг шүү дээ. Тиймэрхүү бяцхан хүүхдүүдтэй эцэгчүүд байвал бас одоо 9 сарын дундур мараа жилийн ангийн бүртгэл хийлдэг. Тэн дээр шатрын багш бол цөөн тооны цэцэрлэгийн насны хүүхдүүд авдаг шүү гэдэг хэлэх нь зүгээр баг тийм ээ. Тэгэхээр гоё юм байна. Салбарын хувьд одоо зөвхөн энэ ч л ирж энэ сургалтуудаар нөөр ийм салбар байгаа юу?
салбар дугуйлан нөгөө төрөөний хэлсэнчлэн 31 байрал буюу 31 өнгөөр одоо сургууль дээр очиж багш нар маань хичээл урддаг. Чин Ярмагт. Ярмагт. Ярмагт байгаа. Бүх дүрэг нийслэлийн. Шатар маань болохоор Баян гол дүрэгт байгаа. За Сонгон архын дүрэгт Ярмагт бол байхгүй юм шүү дээ. Тий. Сайн одоо жишээлбэл Бека гэдэг артист орж ирээд залуу артист. Тэгээд танаа хүүхдийн ордондас явдаг байсан гэсэн. Аа тэгээд ер нь танаа хүүхдийн ордны одоо дууланд ингээд хамрагдаад цаашаа бүр ингээд мэрэгжлийн болсон хүмүүс байдгүй амжилт гаргаад аа тэгээд дээрэс нь одоо дотоодын бодон болон одоо гадаадын юмнуудад оролцох юм боломж нь байдгүй. Тэмцээнүүдэд. За байдаг. Тийм тэр бол хэвээр нэлттэй. За сая өнгөрсөн одоо 22-оос 23-оос 24 оны хичээлийн жилд манай одоо хүүхдийн ордноос хөгжүүн дэмжигчдийн дэлхийн аврах шалгуур болох тэмцээнд манай Сумья Гэрэл багш болон Болорт Уя багшийн удирдсан хүүхдүүд маань яваад ирсэн. Тэгэхээр бүр энэ жил бол маш онцлог бүр дэлхийн аврах шалгуур болох тэмцээнд манай хүүхдийн ордны хүүхдүүд явж байгаа юм. Тэр бол маш их бахархсан. Мөн Косен гээд бас хийлийн уралдаанд манай утган жаргал багшийн шав бас Чех улс руу яваад ирсэн. За тэгээд бидний одоо гадны одоо тэмцээний уралдаанд оролцож байгаа хүүхдүүдийн тоо жилээс жилд бол нэмэгдэж байгаа. Энэ жил бол маш олон одоо тэмцээний уралдаанд оролцсон. Мөн дээрээс нь бид нар урилгаар одоо гадны фестивалуудад ардын урлагаа бас сурчлах зорилгоор бас оролцдог. Солонгос руу явж гин, Тайланд руу явж гин, Японд руу явж гин. За энэ жил бол 10 гаруй улс руу бас багш нар маань ардын үе соёлоо сурчлан таниулахаар бас хүүхдүүдээ аваад явсан. Тэгэхээр дандаа ордны маань суралцж байгаа хүүхдүүд явдаг бүжиг, драм, за тэгээд ардын урлаг, ардын үндэсний хөгжмийн маань хүүхдүүд явдаг. Тэгэхээр бас дэлхийд бас өөрсдийнхөө өв соёлыг бас таниулах үүсэл манай Монголын хүүхдэд ордон бол хувь нэмрээ оруулаад явж байгаа. За, өстой их амжилт хүсье. Маш гоё баяртай мэдээ. Тэгэд хэрхэн санхүүждэг вэ? Ер нь одоо ингээд гадаад руу ингээд явлаа гэхэд. За, одоо манайх чинь төсөв байгуулаг. А тэгтээ ерөнхийдөө бол өөрсдөө л хүүхдүүд маань ерөнхийдөө зардлаад байгаад явдаг та. А тэгэд нөгөө хандив өгөх боломж байдгүй одоо танаа энэ төслүүдийг одоо энэ хүүхдүүдийн ингээд дэмжиэд тийм ээ. За энэ хүүхдөд одоо ийшээгээ явах гэж байна ч гэдэм үү. Тэгээд тийм болохоор одоо зардалт нь одоо хандив хэрэгтэй байна ч гэдэг юм. Тиймэрхүү юм явуулдгүй. Одоогор бол нэг тийм явуулаагүй байна. Хэрвээ ингээд бидний дэмжиэд ирвэл бас мэддэл бид нар бас баяртайгаар хүлээж авна. Одоо жишээ нь тэр Америк нэгдсэн улсыг зорж байгаа хүүхдүүд маань мэдээж ингээд өндөр зардалтай явсан. Тэгэхээр эцэгчүүд нь бас хүүхдээ бас дэлхийн тайзан дээр дэлхийд бас Монгол гэдэг нэрийг сурталчлах гад явах гэж байгаа тэр үйлсд нь бол эцэгчүүд бол хамгийн чухал үр гүцдэгдэг. Тэр үлээ альч чухал шүү. Хүүхдээ ингээд гадагшаа том тэмцээнд яаж хийж байгаад явуулна гэхэлэр тэр харах өнцөг бүх юм шалганд орчод тэр штэ. Тэгэд бүжиг хийлийн дугуулын ярмагт байхгүй. Тэгэхээр маа нэг нөө альбан тушаал оруулаач. Мэдээлэл аюул. Мэдээлэл зөвхөн өөртөө хандаа. Одоо хэдүүлэн гээ чи ингээд 50-60 мянган үзэж байгаа байхгүй. Тэгэхээр чи ингээд юм тэр олон хүмүүстэй хідний ярмагт байгаа те. Ярмагаас нааша ингээд зөөж ирэхэд чинь энэ чи баг тустай аймаг болчиход байна. Нэг бүхэл бүтэн те энэ аймгийн төлөөлөл. Үгүй эртээр нэрээ бид нар нэг тэгэж хөвчөлтөө ярмагийн зомби нууд гэж. Тэд нэрийг тэр ярмагт нь байна. Боломж болцоод байна. Тэнд нь алдгаар хамаг төгжрлийг үүсгэ. Бөөм бөөнөр орж. Тэгэхгүй бол одоо тэнчэнэл те бас Улаанбаатарын төгжрлийг явах гэж те тэнчэнэл аргалах гэж үдээдэж штэ. Уурлах гал бид нар тэнд амьдарч байгаа шүү. За тэгэхээр салбар дугуйлангуудад бол хөгжмийн дугуйлан бол байхгүй. Одоо манай төв байрн дээр бол хөгжмийн дугуйлангууд байгаа. За бүжгийн дугуйлан бол нисэх ярмагт байгаа. Ярмагийн хаана гоё? За 113 дугаар сургууль баха нисэх орчим байдаг. За за ямар ч байсан мэдээлэлүүд ихгүй дээ өөрийнхөө асуусан мэдээлэлүүд бол айлаад байна. Хамтад хэлэхэд яг ингэдэг тооч нь одоо жишээл манай сургуулийн менежер маань яг бүх салбаруудаа яг тэр сургууль төр гэхлээр бас толгомдоод тийш үү. А манай хүүхдийн ордны пэйж гэдэг тийшээ орох юм бол бүр дэлгэрэнгүй яг тоочны тэр сургууль төр вэ яармгийн 2 дугаар буудлын эцэгч гэдэг юм уу тий. А тийшээ орох харж болох юм шүү дээ. Тийм манай вэбсайтн дээр бүх мэдээллүүд маань байгаа. Вэбсайтаа хилээд өгөөч тэгэхээр шууд дэше хүмүүс таруулчих. За тий. Вэбсайт нь юу гэж байгаа вэ? Манай Монголын хүүхдийн ордны пэйж хуудас руу оронгуй байгаа.
За, Монголын хүүхдээ та гад ярилцж байгаа би энэ дэс. Трейлер Монголын хүүхдээ ордон гэж бичгээр гарч ир. Одоо ингээд яагаад чи надад ингэ санагдаад байдаг нөө цэцэрлэгийн багш нар ингээд нэг өөртөө хүүхдчиг ингээд харагддаг болчтой байга байдал нь хүртэл та хоёр ч гэсэн ингээд хүүхдүүдтэй харилцдаг болохоор амар юм гоё юм гэгээлэг юм энергитэй харагдчихээн. Тэгэд ер нь яагаад хүүхдүүдтэй ажиллая гэж шийдсэн бэ? Ер нь ийм шийдвэр хаанаас төрсэн бэ? За, манай их амглан багш. За, миний хувьд болохоор анх 6 настай даа аваара шатар заалгаад би Эрдэнтех ташруултаа нотгийнхаа даа мэд үргэлжлээ гэдэг шиг. Тэгээд Эрдэнтех тэгээд аваара анх шатар заалгуулаад тэмцээндээ бэлдээд тэгэл хот руу ирэл улсын авар өсвөрийн улсын аваруудаа өрсөлдөөл тэгэл 2 мөнгөн медаль авцсан улсын авар болж чаддаг уу хотынх нь гүвүүлчээд идэг. Тэгээд анх Монголын хүүхдээ ордны төр тогш дээрээ бүтэн жилийн шатрын ангид бүр сургуулаа жилийн чөлөө аваад одоо багын юу хүчлийн чөлөө авч ирсэн. Вау. Бэдэг баг. Зоригтой шүү дээ. Тийм, тэгээ хот руу хурж ирээд төр тогшихаа ангид нэг жилийн яг одоо өөрөө зааж байгаа шгээ тий. Нэг жилийн ангид суралцаар ирж төр тогшихаа гэрт нь бүр амьдэрч тэгээд ажил руу дагаад явдаг. Тэгээд 98 онд анх төр тогш бүтэн жил бэлдсэний дараа эсвэл төдөхгүй гэдэг шиг нэг зүдэхгүй гэдэг шиг өсрийнхөө усыг аврахыг анх хийжсэн. Тэгээд шатраараа явсаар байгаад манай аавын цагаан морь шатрын бүлэг бүж байдаг Монгол улсын аварга бас тэрнийхээ ахлах тасгалжуулагч аниу Жамаараа ингээд өөрөө мэрэгжлийн мундаг тамирчин болохоор аавынхаа шавнарт одоо ерөнхийдөө онлын болон дээд түвшний тэмцээнд ордог хүмүүст зөвлөгөөгч эхлээл тасгалжуулагчийн карьер маань одоо эхлээл. Тэгээл дугуулангаа хотод салбарын нэгэд тэгээд ажиллажгаад Эрдэмийн ундраас сурвалд анх шатрын багш хийгээд 5 жил ажиллаад 93-д 2 жил ажиллаад 13 дугаар сургуульд 5 жил ажиллаад тэгсэн чинь аюугаа сонь 100 амарч исэн чинь манай ихнэр хүүш хүүхдийн ордонд шатрын багш авна гэж тайраа гээд нээрч хүүхдийн ордон яриад идэв үст эхлэв. Тийш тэгээд нөгөө нэг гинт би тэгж бодохгүй багшийнхаа үйл хэргийг манай багш өнгөрцөн л дээ. Тэгээд багшийнхаа үйл хэргийг яг өөрийнхөө сурч исэн ангитаа ингээд өөрөө багш болж очоод хүүхдүүдэд ингээд өөрийнхөө тэ сурсан мэдсэн чаддаг зүйлээ заавал надад тийм амар гоё юм тийм түүхтэйж байгаа юм шиг тийм багшийнхаа үйл хэргийг өргөжлүүлнэ анх улсын аварга болгочихсон би маш их багштай л да. Хөдөөний үг чинь яг юм тоочны лаг багш ингээд байнга бэлтгэлэх тэр багш маань байна энэ багш маань байна энэ цэгүүд маань байна гэдэг шиг айгүй олон багштай. Гэхдээ би төрөө тогшихаа анх улсын аварга болгочихсон гэдэг нь тодтоод байгаа байхгүй. Тэгээд төрөө тогшихаа үйл хэргийг үржлүүлгээд нэрээ тгийгээд хүүхдийн ордонд очисон. Би ч өөрөө мундаг шатарч мундаг багшийн карьер маань бараг 7 8 9 жил яг EBS-ээр тий. Яг одоо яг клубүүдийн багш нар болох теэр яг дасгалжуулагч чиглэлээрээ явцсан яг ингээд тий. А би ч болохоор дандаа EBS-ийн сургуулиудад шатар зааж исэн болохоор яг ингээд шинжлэх ухааны талаас нь хүүхдэд хэдэн насны хүүхдэд нас идэвхтэй онцлогт нь хэрхэн тохируулж энэ хичээлийн агуулгыг ямар байдлаар хөргүүл тэр насны хүүхд ойлгох уу гэдэг талаас нэлээд боловсрсон. Угийн мондөг шатарчин чиг хэлхүү. Тэгээд хүүхдийн ордон маань айгүй гоё урайлах гэн шууд төвийн багшаар авсан. Тэгээд яг багшийнхаа ангид эхний жилдээ хүүхдүүдээ аваад тэгээд хүүхдүүд айгүй их ирдэг. Тэгээд ялчихгүй ингээд томруулах гээд арай том ангир орсон энэ жил. Одоо чинь тэгэхээр хэд жилдээ явж байгаа гэсэн үг вэ? Одоо би бол хүүхдийн ордонд ажиллаад бол 2 дахь жилээ. 2 дахь жилээ дуусчихсан. Шатар хичээлэд бол одоо нөгөө нэг 5 настай төрхтөө нөгөө тийм би шатар төрсөн. Насараад морь омжин даа гэдэг шиг. Насараад шатардж байна да. Аста гой түүх юм. Харин тийм. Багш маань бас спортын дид мастер, шатрын спортын дид мастер мөн улсын шүүхц болтой юм өнөө багш байгаа. Яг нөгөө насаараа яг ингэж явцсан гэхлээр чинь яг ингэж амьдралын бүр яг нэг хэсэг болцсон байгаа шүү дээ тий. Яг ингэж тэгээ баяг анх тэр одоо югдээ амжилтанд хүрэж исэн багшийнхаа яг тэрний дагуу ингэж өөрөө яг тэр анх сурж исэн ангида яг тэгээ багшийн өөрөө заагаа байж ин гэхлээр чинь энэ ч одоо айгүй гоё юм одоо хов тавлан гэх юм уу тий.
А тэгэд өөрт чинь бас нэг тийм хүүхд байдгүй одоо өөр чинь багш ингээд бүр ингээд амьдруулаад менторлээд одоо тэр чинь багш гэхээс илүү бүр ингээд ментор болсон байна шүү дээ. Тэгэхээр өөр чинь хувьд одоо энэ хүүхдийг ингээд дэмжиж хэмсэн тий боломжийг гаргаад өгч хэмсэн гэсэн тийм хүүхд байдгүй. За одоор яг хүүхдийн ордонд ороод нэг 2 жил ажиллаж байгаа учраас одоо л нэг нөгөө нэг нахаан зохиож байгаа нэг мэрсэр хитүү хүүхдүүд байна. Тэднийг бол тавч гэлцсэн байна. Тэднээсээ гал ингээл багш мун ч угаасаа ингээд угаасаа би нөгөө төрөө хийсэндээ одоо жишээл нэг ангид 20 хүүхд орж ирж байлаа гэж бодоход бүр яг юм мэрэгжлийн шатарчин болъё гэсэн ер нь ганц хоёр хүн хүүхд байж шүү. Нэг удам содорт нь өвөө наймар мундаг шатарчин байсан ч гэдэм үү те аав нь лаг шатарчин штэ матарчин штэ лаг мундаг болгоё тэгвэлхийн аварт оруулъя гэж ирэх нь ганц хоёр хүн. Ерөөсөө л шатар гэдэг спортоор ерөнхийдөө энэ яагаад энэ шатар гэдэг спорт айгүй юм хэрэлт хэрэгцээтэй хүн болгон тэ шатарт явуулаад ийн гэхэлэр ерөөсөө л оюу ухааныг хөгжүүлэх хамгийн шилдэг спорт бол шатар юм аа гэд бүр одоо дэлхийд дахин ингээд практик дээр нотлогдсон. Одоо зарим улс орнууд ч одоо ингээд EBC-ийн одоо хичээлийн хөтөлбөрт нь Монгол математик гэд байдаг шүү дээ. Яг тэр шиг шатар гэд байдаг болцсон байхгүй. Аа манай Монголын боловсролын яамнаас ч гэсэн яг ингээд шатар гэдгийг оруулах гэд ингээд яваалаа. Тэгээд судлагдаад багшнараа биэлдээл тээ одоо нийслэлийн олон удаагийн авраг 13 дор сурвал дээр анх шатрын багшийн үндсэн оронтойг гаргаад яамнаас хөрөн мөнгөний шийдээд анхны яг шатар гэдэг хуваар дээр шатрын багш гэдэг оронтой гаргаад хичээлийн хувьд шатар гэдэг орлоо энэ хөтөлбөрийг анх хэрэгжүүлэхэд багшаар 13 дор сурвалд би очсон. Тэгэхээр ерөнхийдөө улс чинь ер нь судлаалаагаа тэгэл ирээдүйд одоо бас нөгөө усан бассейнуд баригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө бие биелдрийг хамгийн төгс хөгжүүлэх спорт усан сэлэлт юм байна. Оюуханыг хөгжүүлэх нь шатар юм байна гээл. Тэр хандлагаараа эцэгчүүд яг шатарт руу оруулж ирж байгаа. Зээ тэгэд бидний ярьслах цаг дуусч байна. Энэ хүрээд тэгээд нөгөө сонирхолтой яриа өрнөхлөөр ингээд нэг сүк өнгөрцөн юм шиг хэвчлээ шүү дээ тийм гоё ингээд халаад би тавирал ингээд суудлаасаа тийм ч дуусчихгүй тийм дууслаа гэдэг. Хэдүүлээ баг 30 минут хэрцсэн байна. Өшөө баг уулын асуултууд байна. Гэтэ харин даанч. Тэгээд бидний нэвтрүүлгийн дуусах цаг ингээд энэ хүрээд яг боллоо. Тэгэхээр бидний урилга хүлээн авч хүрэлцэн ирсэн та хоёртаа маш их баярлалаа. Тэгэд яг үзэж байгаа эцэгчүүд минь айгуухай мэдээллүүдийг авсан байна. Тэгэд яг энэ хүүхдийн ордон дээр ийм мөн төлбөргөө сургалтууд явагдаг өөр газруудад салбартаа гэх төрөнд таадаг ярьж байгаа хооронд би вебсайт руу нөрөөлөөд бас үзэгчдтэй үзүүлсэн байгаа. Тэгэхээр тэр вебсайт руу тий ороод бас харуулчих бах гэж бодож байна. Тэгээ цаашдынхын ажилд нь өндөрөс өндөр амжилт хүсье. Маш их баярлалаа. Тэгээ нэвтрүүлэхдээ бас урьж оролцуулсанд маш их баярлалаа. Та бүгдийнхээ ирээдүйн ажил үйлсэд нь өндөрөс өндөр амжилтыг хүсье өрөө. За баярлалаа. Маш их баярлалаа. Та нартаас маш их амжилт хүсье. За баярлалаа. Тэ зургийг дараалъя. За.